Сайн байцгаана уу? Та бүхэн процессоо сайжруулмаар байгаа хэдий ч үндсэн ажлынхаа ачааллын хажуугаар нэг л сайн судалж амжихгүй байна уу? Тэгвэл манай Prime Process Champion-ууд танд туслахад бэлэн байна. бид та бүхэнтэй хамтраад дараах дөрвөн зүйлийг хийж өгөх боломжтой. Нэгдүгээрт, одоогийн процессын зураглал. Олон улсын BPMN 2.0 стандартын дагуу тухайн процессыг зураглаад нийт процессын сан үүсгэж өгнө. Хоёрдугаарт, процессын шинжилгээ. Тухайн процессын алхмуудын талаарх үнэ цэн, давтамж, зарцуулж буй хугацаа зэрэг мэдээлэл дээрээ суурилаад процесст судалгаа хийгээд хаана алдаа асуудал үүсэж байгааг тодорхойлно. Гуравдугаарт, сайжруулалтын шийдэл. Тухайн процессынхаа судалгаан дээрээ суурилаад тухайн процессыг хэрхэн яаж сайжруулах боломжтой талаар шийдлүүдийг тодорхойлж тэрхүү шийдлүүдийг хэрэгжүүлснээр тухайн процесс хэрхэн яаж сайжруулах талаар ирээдүйн процесс зураглалыг гаргаж өгнө. Дөрөвдүгээрт, энэ хамгийн гоё хэсэг нь төсөл хэрэгжүүлэлт. Тухайн процессын судалгаа болон сайжруулалтын шийдлүүд дээрээ суурилаад тухайн процессыг эрэмблээд бид ирэх улирлуудад төсөл болгоод хэрэгжүүлээд өгнө. Товчхондоо гэвэл бид одоогийн процессын зураглалыг гаргаж процессын сан үүсгэж өгнө. Тухайн процессууд бид нэг бүрчлийн шинжилгээ хийж өгнө. Тухайн процессын шинжилгээн дээрээ суурилаад сайжруулалтын шийдлээ тодорхойлно. Тэрхүү шийдлүүдээ бид төсөл болгоод хэрэгжүүлээд өгнө. Та дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл ppc@hanbank.com-оор бидэнтэй холбогдоорой. Хамтдаа процессоо сайжруулцгаая. Баярлалаа.